За цагаансаар болох нь уу болохгүй нь ч одоо. Гэхдээ ямар ч гэсэн тэгтэй ч одоо ясваа да. Юмаа бичээ гараад ирсэн. Цагаансаараа сайхан гэртээ тэмдэглэнэ. За юу вэ? Улбоо, тавгийн чихэр, төмс, луун, сүү, ундаа, майноз, өвөрцөө байцаа. За үгүй. Улбоо дэлгүүрээс захаас. За ер нь захаас бүндийн бөөднө. Тэгээ захаас чинь бас короно мороно гэдэг. Аа ямар хамаатай. Гайгүй байлгүй. Та үнэ. Эй чи тав. Оо ямар бүдүүн утас авах нь хаад утас өрөө. Чи бүтэн. Нарын дундр орсон чи хамаагүй байхгүй болгочтой. Цагаас арайхан хаанаас өгнөл ямар их үдтэй би. Утас утас юу ч байхгүй бүгдийг нь аваа явцгаа бүр үдч. Яах вэ? Одоо яана? Гэртээ нэг цагаасар тийм билчээ гэж бодоод ерөөс гарч болохгүй цагаасар тэмдэглэ яа гэж бодсон чи. Нарын дунд ороод хамаг маалцлаа одоо би яаж юм цагнууллаа одоо. Хөөе. Эргүүнийхээ хувьд үзэл бодлоо хуваалцаж тэх үү? Яг энэ өвчин цолнтой карантинтай байгаа үед цагаансар тэмдэглэх нь ер нь зөв үү? Та энэ талаар юу гэж бодож байна? Аа нөгөө их ч нөгөө гэртээ нөгөө гэр бүлтэйгээ хамтлалт зур жижигхэн юм хүрээнтэл тэмдэглэе гэж бодсон цагаансарыг. Тийм тэгээд цагаансарыг тэмдэглэе гэж бодсон боловч болсонгүй. За хүү аа үйж байгаа надаа. Юу тахан хаанаас гараад ирж байгаа? Хаанаас гарах үү? Дээрээс гарч ирж байгаа. Оп. Хүү. Яа. Юу хийх вэ? Камер мөр бэрцгий тач. Гэ энэ би аав нэг сая дээр нөгөө нэг юуны бурхтын хөрөг нэвтрүүлэг гэдэг нэвтрүүлэг хийгээ. Тэр тэнгэр дээр бас нэг студ байгуулад. Тийм байд юм уу? Харин байгуулад би хэлсэн шүү дээ. Дээр чи нөгөө амьдрал явдгаа гэж. Хөөе. Хөөе тэгээд яасан? Би нөгөө нэвтрүүлэг хийгээ явьжсэн. Чи нөгөө чихэнд л чиний хоолоо сонсогдлоо. Тэгэл болохоо болж байгаа юм байна гэж хүрээд ирэхгүй би. Нөгөө цагаан сар тэмдэглэе гэртээ цагаан сар ёс болгоод тэмдэглэчээ гэхэд аа одоо ч нэрэ цагаан сар болж байгаа да. За. Нэг хитэн боош болоод цоглуулчих гисэн чи цаг орсон чи яг бүхэн алдчихлаа. Ее хөөх юм нэ. Тэгээ дотор минийг товчл. Хөө байхгүй юу одоо тэгээ. Би байхгүй өстэй шахталцаар байж гэнэ гарч ирсэн байхгүй. Би л байна да. Гадуур шилж мэлдэ яваад аваа. Гүү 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 гэртээ нэг уул боо цасал. Гэртээ л байгаа. Тий ингээд нэг уул боо бови тавгийн чихэр ойгс баг. Мөнгч байхгүй утас байхгүй. За яг хаваа то. За яаж юм бэлээ наа гэж. Юу ямаар юм бэ тийм. Аа. Би тийм бүгдийн нэг дураас авчих газар л баймаар юм. Тэгмээр байна ёо ер нь бол. За чи энийг барьчих. Би нэг мэдээлэл авах юм. За. Нөгөө дэлхийн мэдээлэл чи надад байхгүй. Аа. Аа. Болцлоо. Хөөе, юм яв л да. Нэг тийм газар. Хөөе, хөөе. Аа, за. Та нөгөө за тэг. За, нэг, хоёр, гурав. Хоо. Яа, энэ нөгөө нэг юу юм бэ? Би сая нөгөө мэдээлэл авсан чи. Аа. Хүний хэрэгцээ цөм байдаг газар. Энэ гинэ. Энд чи нөгөө номон хайпермаркет. Номо. Тий, номон. Үчээд их. За энэ ч чи одоо чи нөгөө нэг бичсэн юм гаргаад ирэв дээ. За гэж. Нөө энэ цаас мөр. Ээ наа чи одоо юу болцсон юм бэ? За. За. За энэ одоо уул боо, тавгийн чихэр одоо тэр үг гараараа ингээд тань уу? Бүгд үү. Тийм биз дээ. Менеж юу нөө менеж? Ага. Менеж юм биш дээ. Төр төрлөөрөө байна заа ёо. За наа огур өгөрцөө чи байцаа чи усундаа тэнд байна. За төмөс юунууд чи тэр. За ингээл цоглуулаад байна шүү дээ. Одоо наа чи юурээс чи амар уу? Захмах руу яваа тэр өөрийн үнэтэй бужигн чи энэ сайхан сэлүүх юм ингээд юмнуудаа авчаад гэртээ сахаа хар. Зая. Тийм шүү. За. Гурван шиг төмс амнаа. Зая чи юмнуудаа авчаад. Тоо юмнуудаа авч байна. Гурван шиг төмс авах юм байна. Гурван ширгэгээ. Тийм. Чи гурван хилмил биш юм уу наач? Үгүй. Гурван ширхэг төмсөөр нэг хоол ихчих юм. Чи чинь цагаан сараг юм. Гурван хил гэж штэ наач чи. Оо. Ээ чи яг ингэж мөнгөнөө аа яа даа. За яла наач юу вэ? Би эсгэ бол наач чи. Та миний оронд яваад цуглуулчих юм уу? Даврал гараач. Аа за за. Би наач чи юунд тул таа? Чи бурхан аахтай билээ. Наач чи зүгээр ингээд аваад. За эдрэг. За ингэ барьч. Нашаа зогс. Нашаа зогс. За яасын. Одоо энэ байж ол дээрээс юм уу нэр. За. Нэг, хоёр, гурав. За энэ. Хоо.
Дэрис чи сайн юм надад чи би бүгд зөвлөдөг. Тулч чагаа мөн. Ингээд бүгд дээр. Хараа. Тэр нэг нэг захмах руу яваад мөнгөнд авах гэдэг юм чи. Манай үс. Бүгд үс. Үндэг ин хараа. Бүгд үс. Бүгд үс. Мөндөг ээ. Йоо, чи чи нэг уул боогч юм байна. Тийм байна, уул боо. Ямар их юм бэ? За тэгээ одоо чи хөөш. Энэ юм өмнөдөө цоглуулчаад энэ тэнүүгээр айл майл ерөөс юм. Өтөхгүй шүү дээ. Гэртээ, гэртээ шинлэлээ шүү. Тэгэж тэн. Гэр гэртээ л байна шүү. Аава. Тот цаг хороо төрөж үз бүх юм алдсан. Одоо мөнгө байхгүй. Одоо би яана байхгүй. Ээ, чи одоо цаг. За. Эхлээ чи би тэгээ юм л болохоор ингээд ээ л та чи. За би өгчөө чи за юу. За аваад явна. За чи. А хаашаа гарах үү чи? Ишиг. За чи. Оо бүгдийг нь авчлаа шүү бүр. Ямар хүнд юм бэ? Аа тэгэхгүй яа. Чи наа чи нөгөө чиний битсэн юм уу чи бүгд дээрээ. Аа. Одоо ингээд хэрэгцээгээ төмийн хаалт чи гэртээ сагаж шинэлдэ шүү ойлгосноо. За. За. Чиний ажил чи сайхан боллоо. Одоо би явж нөгөө хөрөнгө нэвтрүүлгээ дуусгая да. Тийм үү? Одоо тэнд бас зөндөө ажил байна аа. Би одоо яаж явах вэ? Таахгүй давтуусан сугаал явъя даа мөн хүүн одоо. Ээ чиний асуудал нэрээс тэ үнэн мунд. За юу вэ? Чи төрүүлээ явж чи. За би энийг чи гэрлүүч ингээд явуулчих. За бол яг болд юм уу? Болноо. За би харсан шүү надад үлдсэн. За. Яв. Оо аава нөгөө Евгенгээ мартсан биз тавгийн идэний. Оо салгасан юм бэ? Сайн аваагүй юу тэгээд? Аваагүй. За байж. За энэ ч нэг Евэн байх нь байна л да. Аюу л одоо нөгөө чамруу шидгээр чи тавган дээр тавхи эцсүүл юм болох байх та яах вэ? Чи бүр болохгүй болоод юу агара заяа. Номин цаг эмэнээс дахиад нөгөө нэг захиалаа түргүүлээд авчих заяа. Гэтэ би юу ч гэсэн энийг шидчих. Бари давра. За. Оба. Оо. Ээ аа чи ямар том юм бэ энэ чи? Тавган дээр тэмнэг гэж байхгүй шүү дээ энэ чи. Оо энэ одоо өөрөө одоо жилжингээ хийдэл. 9000-аас авас. 9000-аас авлаа би энэ чи. Ээ та өөр хутаа ингэ. Та надад хэлээ. Эн пицца юм уу? Гамбар юм уу? Яв юм уу? Шерм юм уу? Нэг, хоёр, гурав. Савья хурдтай шүү дээ. Жохон хойшлуулахгүй. Жохон хойшлуулчихгүй бат яа. Яг хоо бото 3 2 1 За энэ хоо Хэрвээ манай TV топын бичлэг гоё санагддаг бол манай YouTube хуудас руу ороод ингээд subscribe дараад өгөөрэй. Танд баярлалаа. Болж гинөө.